Хаа за өнөөдөр тэгээд 6 сарын 1-ээр юу авснаа гоё дэлгэрэнгүй тайлбарлая. За нэг тэгэл энийг авсан. Энийг яаж авсан бэ? Би ингээд 12 шар хагалаа. 10 шарыг хагалсан байхгүй. Тэгээд дээр хүссэн нэг бэлгээ хаваарыг хэлнэ. Энийг авсан. Тэгээд би нэг бамбууш авах гэсэн чинь манай ээж надад өгөхгүй. Аа наад чи чам сонин онгойлох юм яаж цаад. Тэгээд би энийг авсан. Тэгээд 5-аас дээш шар хагалах юм бол ийм том юмнууд хагална. За дараагийнх нь болохоор мэдээж хүүхдийн баяраар бэлэг авах гэдэг бэлгээ. За энэ нь болохоор слайм squishy. За тэгээ манай энэ тоглоом нь ойртсон би өмнөдөг үзээгүй. Үгүй гоё. Нөгөө нэг гоё жимсний үнэр гэдэг тах юм. Йоо ёо зөвлөх юм бэ. Хэмээ гар багтах нь уу? Ингэж авъя. Ямар гоё зөвлөх юм бас. Ямар гоё үнэртэй юм бэ. Би над бүр аим таалагдчих. Тэгээд энэ бүр амар зөөлхөн гоё үнэртэй байна. Өнгө нь бас их гоё юм байна. Би ногооныг авд юм уу, цэглэг авд юм уу гэж бодож байгаад яг нэг авсан бас нэг өөрсгөө юм байсан. Тэгээд дотор нь юм байсан яа. За дараагийнхаа зүйлийг ингээд би гэл энд одоо энд байгаа юу аахгүй. За би энийг ингээд энэ байна. Энэ болохоор би энийг ингээд 5 шар хагалаад тэгээ хагалахгүй байсан бэлгдэг гэсэн баггүй юу. Тэгээд хагалахгүй байх юм бол хамгийн бага бэлгийг авна. Тэгээд нэг шараа за нэг сумаар 2-ыг ингээ онч чадах юм бол ингээ том бэлэг авна гэсэн чинь би бүр 3-ыг онцоод тэгээд ийм гоё авсан. Тэгээ би бүр энийг авсан бүр амар баяртай байгаа. Нэх гоё. Энэ юу н манай дүүтэй жоохон төссөн юм уу? Аа. Тэгээ манай тийм сэхгүй л дээ. Тэгээ улаан малгай өмсдөггүй. Дээрээс над амар таалагдсан. Тэгээд ийм гоё зөөлхөн исэн. Тэ баяртай байна. Одоо ер нь тэгээ 5000-ын бамбууш гэж ер нь байхгүй дээ, тэ. За за. Одоо энийг юм. Оо би энийг хийгээгүйсэн дээ шүү дээ. Ийм эргүүр шүү дээ. Ер нь миний анхны бичлэг шүү дээ. Маргад идэх гэсэн юм мэдгүй л ах та. Энэ болохоор энэ миний бэлгийн дотор байсан бэлэг нүүд баггүй. Тэгээд энэ задлаагүй л дээ. Би хамгийн сүүлд явах юм. За энэ бэлгийн дотор миний авсан бэлгийн нэг байгаа. Би танд бэлгээ танилцуулаад тий.